нарангийн ярьж байгаагаар хашаа байшингаас суллаад нүүж байхдаа яадаг бол доо хэрвээ энэ ажил бүтэхгүй бол газар ч үгүй орох байшин ч үгүй болно гэж айж байсан тухайга хэлж байна. Гэхдээ өнөөдөр 3 өрөө байрны хадлхөрийг гардаж аваад шинэ байрандаа орох гэж байгаадаа маш их баярлаж итгэлийг нь хөсөрдүүлэхгүй ажилласан Гангар Инвестийн хамт олонд талархаж байгаагаа иргэдийн төлөөлөл хэлж байна. Ер нь бол их сэтгэл өндөртэйгаа сайжтгийн ажилтнууд амжилт төсөөтэй баярлалаа хэлээд тээ. Манайх 600 м газартай байсан. Хашаа дотор бол хашаа байшинтай. А тэрийг бол өнөөдөр 50-130 м гадаад 3 өрөө байраа бол одоо бас хэлсэн. За энэ 8-р хоронд бол би 20 жил амьдарсан 600 м квадрат талбайтай байсан. Миний юу бол хоёр машины гараж, дэлгүүр, өвлийн байшин гэсэн объектууд байсан. Би үл өөнийхөө дагав бол 3 өрөө байр, гараж, дэлгүүр хооронд бол 12 м талбайны гэрээ хийсэн байгаа. Гэр бүлийн төлөлгөө гэвэл бид нар чинь залуу хүмүүс те цалингаараа байр авна гэсэн ойлголт байхгүй. Дахиад 10 хэдэн жил 20 жил зээлтэй явна, дарчуу амьдрах шүү дээ. Тийм учраас ийм гэр хороол дахин төлөлд гэдэг нь хүний эрүүл ах үед бас хэрэгтэй. Залуу хүмүүсийг дэмжиж байгаа. Бид нар бол одоо 1000 төгрөгч өгөхгүйгээр энэ байрыг байртай болж гин гэдэг нь биднэрт бол асар их мөрөөдөл. Гангар Инвест компани 7-р сард дахин 168 айлын орон сууцыг ашиглалтанд төхөр ажиллаж байна. Нийслэлийн хөрөнгөөр 2 сургууль цэцэрлэгийг барьхаар төлөвлөжээ. Энэхүү бүтээн байгуулалт зөвхөн энд амьдарч байсан 100 өрхийн амьдрал дэвшилж утаанаасаа салж байгаа хэрэг биш өгөөд харин 5% хүүтэй зээлд хамрагдах боломж энэхүү бүтээн байгуулалтын үр шимээр бий болж байгааг онцолж байгаа юм. Энэ хороолол маань нийтдээ 1650 айлын орон сууц барьж сүмдэрлэгдэх ёстой. Тэгэхээр тухайн одоо орон хамрагдж байгаа хүн амынхаа тоноос хамаарад олон нийтийн барилга байгууламж, сургууль, цэцэрлэг, эмнэлэг, үйлчлэгийн төвийг бол давхар бас бариад хийгээд явах хэрэгтэй. Ингэснээрээ бол одоо авц зогсоол байна, ногоон байгууламж байна. Хүмүүсийн ая тавдахтай амьдрах орчин нөхцөлийг бол одоо бүрэн дүүрэг хангах чадах ийм одоо хотгоо хороо шинээр босгож байгаад их баяртай байна. А тэгээд 100 орчим айлын хашааны 60 орчим хашааны хэсэг нь одоо яг өнөөдөр бидний харж байгаа ашинд орж байгаа энэ байранд бол орсон байгаа. Тэгэхээр юу гэж бодож байна вэ гэхээр миний хувьд бол яг хуу 100 хашаа гэдэг нь нэг хашаа нь 3 айл гэдэг 300 яндаг бол алга болгож дээ гэж ингэж ойлгож байна л да. Тэгээд аа одоо цаашдаа энэ талбар дээр ер нь 30 орчим гаа газар байгаа. За 5100 орчим орон сууц үхээ тийм тогтлог хороол болно. Яг энэ төслийн хувьд бол одоо өнөөдөр 168-ыг өглөж чинь. Одоо 7 сар дараагийн 168-ыг нь 12 сар дахиад 168 айл өгнө. За энэ жилийн хувьд бол бид нар одоо яг энэ буулгаж байгаа талбай дээр шүү дээ. Энэ буулгаж байгаа талбай дээр бол 1000 айл эхлэхэр гэж төлөвлөсөн явж байгаа. А дээр нь мэдээж инженерийн шугамшүүлж ийний дутуу ажлууд байгаа. Зам байгаа, дэд бүтцийн ажлууд байвал хийж гүцэтгэн дээ, тийм. Ер нь төслийг бол 19 он гэхэд дуусгах төлөвлөгөөтэй байгаа, тийм. Нийслэлд энэ жил 4000 гаруй айлын орон сууц дахин төлөвлөлтийн ажлын хүрээнд ашиглалтанд орохоор хүлээгдэж байна. Ингээд 4000 гаруй айлын яндангийн утаа хөрсний бохирдлоос хот салж байгаа юм. Нийслэлээс эхлүүлсэн дахин төлөвлөлтийн ажил ийхүү төвчлэн үргэлжилсээр байна. Энэхүү нийслэл хотыг дахин төлөвлөж шинээр орон сууц барих ажилд иргэдийн нийлмэл санаа бодол хамгийн чухал байдгийг энэ үеэр албаныхан онцолж байсан юм. Баянзүрх дүүргийн 8, 16 дугаар хороонд дахин төлөвлөлтийн ажил ийхүү өрнсөр байна.